Би ингээд 2 жилийн өмнө найзуудаараа уулзаад тэгээ би эмгтэй найзахаа найзтай ийгтэй хамгийн сайн найзтай наах ингээд танилцчихсэн. Тэр үед ингээд надад амар хөөрхөн хүүхд харагдаж байсан байхгүй юм. Ингээд юм сайн хүү, ээжийн сайн хүү дээ шүү. Яг тийм санагдал. Тэгэл ихэндээ ингээд жоох ичсэн бичээл нэг их бодохгүй байж байгаа сүултээ битэр ингээд хойлох нь уулздаг болоод намайг ингээд хүргэж өгөөл. Нэг мэдсэн чинь ингээд хөтлч мөтлдөг болсон. Үерхлийнхэн тийм тал руу орсон байсан байхгүй. Тэгэл хойлоо ингээд орой 100 байсан болохоор ингээд халхаал болцол. Манай найзуудтай ингээд хос хосоороо ингээд салхинд гарч байгаа. Тэгээд ингээд манай найзуудтай ингээд танилцаад явъя мавь гэд. Тэгэхээр би оо тгийг гэд тэгээ миний би ингээд жоох юм уу байсан байхгүй. Ингээд нилээ ингээд амар юм би өвдчихсэн. Тэгэл нөгөөтгий чи ингээд надаа амар санаа тавиал ингээд өстой нэрэ яаж нээж ингээд би чи яаж нээж ин гэх юм болов гэл тэгсэн чинь тэр хүмүүсийн дунд ингээд амар нээж байгаа хүмүүсийн дунд ингээд чи яг нэг юм царай гаргаал суугаад байвал бас муухай амзаа тээ гэлтэхэр нь би гэл амар гайхал явах гээд байгаа юм уу яах гээд байгаа гэж бодсохгүй. Тэгэл би за гоё ингээд танилцал ингээд угаасаа хотоос анх удаа гараал явж байгаа юм чи гэж бодоод явах гээд оройн надаа ингээд за бүх юм бэлэн мэлэн би бүгдийг бэлдсэн мэлдсэн гэлтэхэр нь би ч ингээд оо за гэл. Тэгээ би ингээд гэрээсээ бас ингээд өөрийнхөө нөмөрч нөмөрх юм аваад явдаг байхгүй. Тэгээ маргааш нь очиод хэдүүлээ газраа ингээд олол буучаал майхан руу ингээл юмнуудаа зөөгөл явж ирсэн. Тэгэхээр би ингээл тортой амар том юм ингээл хоёр хартаа ингээл хэцүү харагдах гал. Тэгэл нөгөөх руу ингээл хардаг байхгүй. Миний бас юмнаас ингээл барилцгалаа өгчдөө. Чигний гудас барьсан хөнхөн. Тэрийг яг нэг гартаа яг ингээл савцаа явж ирсэн байхгүй. Тэгснэ би ингээд амар хэцүү царайтай ингээл үрдүүр царайтай ингээл харсан чи өөдөөс. Тэгээд би бүр ингээл гайхаад тэг авахгүй юм уу гэж дотор бодоо. Тэгэл за гэл. Тэгээд бид хэд ингээл өдөржингөө ингээл тийм байгаал би ингээл битэр жоох ингээл нэг ярихгүй. Тэгээ орой болоод тэгсэн чинь нөгөөд чи ингээл бөөнөрө гол руу орё гэл гэдэг хэвчихгүй. Тэгсэн чинь нөгөөд чи ингээл нүг нүцхэн ингээл гол руу үсрээлж амар том битэй зав юм. Тэгээл ингээл пүл гэл гол руу орчих жоохгүй. Тэгээл гарч ирснэ. Заяа надаа ингээд нөмрөх юм аваад ирээч мэрээч гэд харна би ингээд өөрийнхөө авчирсан дэвсгэжсэн давуугаа ингээд өгөөд тэгээд байжсэн чинь миний нөмрөхжсэн давууг зүгээр ингээ хөл мөлөө ингээ хамаг юм аа ингээ бүр ингээч юм гэж арчаад тэгээл би за гэж бодоол тэгээ орой ингээл унт толдог байхгүй миний хамаг юм байдгүй ингээ нөмөрчихсэн айдайл мэдэл хамаг зузаан байдгүй тэгсэн чинь тэр хоёр хос найз нь майхан руу гаваа унтцсан тэгээд би за угаасаа манай тэр хүн ч одоо ингээ бас юм хумаа бэлдсэн гээд намайг авч явсан юм чинь бас тэ гэж бодоол тэгээл би итгэл майхан руу орсон чинь би тэр нэг чигний гудас тэгээд нэг хүний нэмкэн шоктой. Ингээд эрэг талаас наралзаад ингээд гой твэрлдэж унтал намайг амин гой ингээд твэрэл унтал дулаацуулаад унтах байх гэдгийгсэн чинь шоко ингээд өөрлөгөө амар яжлаа амар том биетэй зов амар эзэлхүн ихтэй тэгснэ ингээд шоко баг 90% ингээд татаад ингээд нөгөө чи хараад хөвцчтэй. Тэгээд би ингээд хэлж чад гүй амар бантал ингээл өглөө утл яг тэгж би ингээд мишокны баг ингээд таллаас нь жижигхэн өвн ингээд өмөрч байгаа байхгүй. Тэгэл даараа л өглөө сэрэл за энэ хүн нэг иймэрхүү миний төсөөснөөс ингээд шал өөр хүн байсан байгаа байхгүй. Би өвн ингээд амар сайн хүү гэж бодоод амар халамжтай гоё залуу өндөр мөндөр гэж бодсон чинь эсэргээрээ гал. Тэгээ хотод ирчихэл би ингээд хэвээ яаж салъя гэж хэлэх үү? Бас ингээд гомдчтэй болов уу? Бас тэгэл ингээл амар их бодоол ингээл амар олон талаас нь бодоол нэг хоног юу ч бичихгүй байсан хайхгүй тэгсэн чинь нөгөөдөг чинь гинт ингээ бичихгүй байж очсон аа заяа гэл тэгэхэд нь би аа гэл тэгсэн чинь хоёулаа ингээд болидөө гэв тэгэл би хаягдцсан тэгээд нэг хацраад хаягдцсан тэг би өөрөө хаяа гэж амар удаан бодсон байхгүй За баярлаа. Баярлаа.